Би нэг лайвтайгаа чадмаар байна. За болно. За шинэ гэдэг өөртөө чи танилцъя. Тэг чин зураг байна. За хэн рүү яриулна гинэ? Эрдэнэ сайхан санга гэл. Санга. Амар нэр өгөх юм өөртөө те. Санга. За яаж тоглоулмаараа тийм ээ? Так жоо бүсгүүчтэй уулзаад байдаг байхгүй. Сайхан. Нөхөр нь болоод нэг орооцолт дуулаад. Шиний нөхөр болж ярих уу? За зэрэг чимгээ гэдэг тэгтгөө. Чимгээ энэ хоёр яг бэлгийн харьцаанд орсон уу? За зэрэг мэдгүй наа. За. Байна уу сайн байна уу? Эрдэнэ сайхан гэж залуутай яри. Тийм байна. За. Ахны нөгөө Батүлэг гээд би энэ 100 айлын гоо зүй гээд нөгөө нэг бэлгийн замын халдар төвчин эмчилдэг эмч байгаамаа би Батүлэг гээд. За. Энэ чимгээ гээд охин наддаар үзүүлээд байгаа байхгүй эмчлүүлж байгаа чимгээ гээд. Чиний зөвөр таньдаг өмнө одоо таньдаг зүгээр найз чинь гэж надад хэлсэн л дээ. Тэгээд би энэ эмэгтэйг эмчилж байгаа юм л та. Тэгээд одоо эмчилгээний ерөн шатанд дуусч байгаа. Тэгээд би одоо ямар хүнтэй хавьдсан бэ, тийм ээ? Хамгийн сүүлд одоо хавьдсан үнийг чамайг гэж хэлсэн л дээ. Гэхдээ тэр бол яг гол нь ингээд тэр хавьдсан хүн бас нэг тийм одоо өөрт нь тийм мэдэгдэхгүй зовооргүй мөртлөө террогнизм гэдэг тийм нэг бэлгийн замын өвчин тээж яваад байгаа байхгүй. Тэгээ би тэр хүнийг олж одоо шинжилгээний хариуг нь өөрт нь үзүүлж эмчилмээр байна л да. Тэгэхээр чамтай хамгийн сүүлд хавьталтанд орсон гэж хэлсэн. Тийм ээ. Ахын доо ичээд хэрэггүй. Агаа нугасаа эмч хүн байгаа юм л да. Тий. Тэгэхээр одоо шинж тэмдэг бол илэрхгүй. Ерөөсөө төмсгийн одоо төмсг гэж байдаг ч тэрний доод хэсгээр бол баг зэрэг загантна тиймэрхүү шинж билэг. Одоо чи энэ чимгээ гэдэг эмэгтэй таних уу? Би бол одоо тойрын харьцааг сайн мэдэхгүй байна л да. Надад бол сайн хэлэхгүй. Дугаар нь чимгээ гэсэн. За. Террогнизм гэдэг өвчин болохоор ингээ мэдэгдэхгүй мөртлөө ингээ баг одоо жилийн дараа ч юм уу 2 жилийн дараа бол ингээд эмчлэгдэх аргагүй тийм ээ одоо ялзарч эхэлдэг хүний эр хүний баруун төмсөг ялзарч эхэлдэг яг энэ өвчнийг л одоо эмчлээд байгаа юм л та. Би түүх яах ёстой вэ? Ахын дүү чи надад үнэнгээл хэрэг энэ чимгээ гэдэг эмэгтэйтэй чи хамгийн сүүлд одоо нэг амралтаар явсан гэдэг байгаа байхгүй 10 сарын үед нэг амралтаар явсан гэдэг. Тэгээ тэрний дараа дахиж хавьталтанд орсон уу тийм ээ энэ охин болохоор ичээд нэг ярьж өгөхгүй байгаа. Яасан юм тийм ээ? Тий. За. Тийм байгаа юу тийм ээ? Тий. За хамгийн сүүлд хизээд хоёр одоо бэлгийн хавьталтанд орсон байна. Чимгээ гэдэг юм. Зүгээр би юм яадгүй. Одоо манай сургуулийн шинэ жил болж байна. Тэгээд энийг дуусаад би бас ингээ гэж бас бодоцсон байхгүй. Би бандаар яваад очихгүй. За тэг миний дүүд шинж нэмдэг илэрж гин үү? Яаж гин? Шээхэд яаж гин? Тэгээд одоо ярихад тохиромжгүй байна. Тохиромжгүй газар байна уу, тийм ээ? Тий. Ер нь бол яг ийм байна. Тэгээд ах нь бол өөрөө эмч хүн байгаа. Надаас ичих хэрэггүй 10 жил энэ ажлыг хийлээ. Тэгээд тангараг үргэсэн эмч болохоор хүний сайн сайхны төлөө би одоо мөнгө төгрөг бол чамаас авахгүйгээ зүгээр үнэгүй шинжилгээ хийгээл тохирох тэр эмийн одоо 5-10 мянга байд юм бол тэрүүгээр нь тэмчлээд өгье заяа. Харин тийм аа. Чи намайг одоо утсан дээр энэ дугаарыг хадгалчих заяа. Бэлгийн ангууч гэдэг юм да намайг одоо бэлгийн ангууч гэдэг одоо миний хоч байгаа юм л да миний дөө. За. Ер нь бэлгийн замын алдар төвчнийг бол ах нь бол гаргаахгүй. Тэгээд Батүлэг гэдэг ахта ярья гэж заяа. За тийм. Маргааш тань руу ярьж байгаа л яваад очив. Ер нь бол нэг үзүүлэе гэж бодоодсэн юм шүү дээ тийм ээ? Тийм яг тийм. За тэгэхээр чи надад үзүүлэлтлээ бол өөр хүнтэй бол харьцаанд орж болохгүй. За. Жопи гэдэг өгдөн шүү дээ миний дөө. Тийм. Тэрний чанх эсрэг талд одоо гоо зүй гэдэг одоо хувийн имлэг байгаа. За хаяг нь тодорхой байгаа. За чи тийшээ ороод Батүлэг эмчтэй уулзъя гээл Эрдэнэ сайхан байна гэдэг ах нь бүртгээд авчи. Тэгээд нэгтгэд түрээдэр заяа. Чи надтай уулзлаа ингэмээр байгаа юм да. Одоо урьдчилан сэргийлэх одоо эмчилгээ хийгдэж эхлэх байгаа юм чин 2 цаг чинийх одоо бэлэг эргэтэн чинь цэвэрхэн байсан ч хамаагүй тийм ээ 2 цагт нэг угаах хэрэгтэй байхгүй юу? Чи тэгж чадах уу? Болно. Тэг нэгд өдөр хүртэл тэгээрээ заяа. За ажил дээр очсон үед одоо яаж юм бол Батүлэг гэсэн Батүлэг тэр чимгээ гэдэг эмэгтэйтэйгээ дахиж нэг уулзаад хэрэггүй. Тэр чи их олон төрлийн вирустэй юм байлаа. Одоо бид хоёр одоо сар гаруй эмчилж ийн л да. За. Тий. Ер нь 6 цингэл байж болно. Өөрөөсөө л бодох ёстой тийм үү? Тийм. За тэгээ миний дүү чи ямар ч хүрээд ирээрээ мэд үү? Тэгээ. Чи гэртээ байгаа үедээ нэг 2 цагт нэг ч юм уу угаачаад байгаараа заяа. За. Явташ нэг өдөр яваад очиж хөө. Тэг. За миний дүү болж өгвөл одоо угаагаад байгаараа. За тэгээ.
Тэгээ. За. За.